Иргэн бол яг өнөөдрийн байдлаар яг өөрийн газартай холбоотой 27 үйлчилгээг e-gazar.gov.cg сайтаар бол авах боломж бол бүрдсэн байна. За, бид бүхэн шинээр газар эзэмших буюу за яг хуулиар хүлээсэн одоо өөрийнхөө эрхийн хүрээнд за гэр бүлийн хэрэгцээтэй зориулттай газрыг үнэгүй эзэмших энэ үйлчилгээг бол өнгөрсөн онд бол нэвтрүүлж ажилласан. За, энэ үйлчилгээгээ бид бүхэн илүү одоо хүртээмжтэй, олон суугаар хүргэх зорилгоор бол e-Mongolia Академийн одоо хөгжүүлсэн e-Mongolia одоо цахим системээр бол ингээд үйлчилгээ үзүүлэхээр бол ажиллаж байна. За, ингэснээр ямар давуу талууд бас бид бүхэн гарах вэ гэхээр, за, нэгдүгээрт бол яг энэ хуулийн одоо энэ хэрэгжиж байгаа энэ богинохон хугацаанд бас олон иргэдэд яг энэ бүтээгдэхүүн үйлчилгээгээ бол хүргэхэд бол боломж, сувг нь бол нэмэгдэж байна. За, мөн бас иргэд маань бас яг энэ цахим системийг ашиглах одоо соёл, одоо өөрийн дадал зуршил бол харилцаа өөр байдаг. За, e-Mongolia-г ашиглаад сурсан, дадсан одоо энэ хэрэглэгчид маань яг энэ платформоор дамжуулаад өөртөө бол хэрэгцээтэй тэр дундаа энэ газартай холбоотой газар шинээр эзэмших одоо энэ үйлчилгээг авах энэ бол нөхцөл боломж нь бол бүрдэж байна.